UBS Телевиз CT-ээс мэдээллийн хөтөлбөрийн тодруулга болон хөзөгч та бүхэнд хүрч байна. Өнөөдөр манай зочноор хүний эрхийн үндэсний комиссийн дарга ноён Бямдорж орж байна. Танд хүний эрхийн өдрийн мэнд хүргэе. Өөрчлөсөн хүний эрхийн олон улсын хүний эрхийн өдрийн мэнд хүргэе. Хүний эрхийн өдөр тохиож байгаатай холбоотой урагсныг хэд хэдэн тодруулах зүйл байгаа юм л да. Хамгийн эхлээд бас Монгол улс маань хүний эрхийн индексээр дэлхийн одоо нэгдсэн үндэсний байгууллагын гишүүнчлөлтөд 200 шахам улсын алигнент нь явж байна. Хүний эрх хэрэгчлөөний зөрчил ихэвчлэн эдийн засгийн асуудлаас шалтгаалж байна гэсэн үг. Ганцхан жишээ хэлж болно. Жишээлбэл Улаанбаатар хотод утааны тухай асуудал бид сүүлийн хэдэн жил ярьж байна шүү дээ. Энэ нь хүний эрүүл, аюулгүй орчинд амьдрах эрхийг ноцтой зөрж байгаа асуудал мөн үгүй мөн. Тэгвэл хүний эрхийн зөрчлийг дорн таслан зогсоох ёстой. Энэ яагаад таслан зогсоож чадахгүй нөхдөд зэрэг ганцхан эдийн засгийн боломж байхгүй байдаг. Бусад одоо юу гэдэг эрүүдийн шүүдэгч гэдэг юм уу эсвэл ажил хөдөлмөрийн асуудалтай холбоотой асуудлыг бол хүний эрхийн үндэсний комисс шалгаад тогтоогоод зөвлөмж шаардлага өгөөд таслан зогсоогоод тэр зөрчлийг тухайн хүүхэн дээр налигаар арилгаад явж байгаа. Ер нь төрийн маань дэмжлэг хүний эрхийн үндэсний комисс тэр өгүүлэгдэж байна. За би энэ талаар бол харин нүүр ордмоныг хэлэхэд Монгол улсын төр нийгмийн бүхэл байгууллага хүний эрхийн үндэсний комиссд маш хүндэтгэлтэй ханддаг. Аль салбарт ер нь хүний эрх илүү зөрчигдөж байна. Одоо таавал сайн ярьлаа. Уул уурхай бол мэдээж одоо Монгол улсын эдийн засгийн хөгжлийг чирэх одоо хамгийн гол механизм. Тэгэхээр энд бол бас мэдээж энэ том салбар улам бүр тэлсээр байгаа учраас энд бол хүний эрх зөрчигдөж байгаа. Бусад нийгмийн салбарын тухайд ямар салбар? За ер нь нийтлэг юм бол заахаа энэ нэг хэрэг хүртэх мөрдөн байцаах шүүхийн шийдвэр илүүлэх газар энэ одоо байгаа хоригдож байгаа хүмүүсээс бол гомдол тэр бол угаасаа байнга ирдэг. Хүн чинь нөгөө алдсан 15 та бас 1 тамтай хчээр одоо тэгэл эцсийн гордлого бүх шүүхээр явчихад ч манай дөрөгдөл ирдэг тохиолдол бий. За энэ бол одоо байнга ирдэг өргөдлийн нэг. За одоо сүүлийн үед энэ хөдөлмөрийн салбарт бол гомдол гарах явдал ихсэж байна. Хүний эрхийг бүрэн хангаж чадсан улс орн болохын тулд хамгийн том одоо шаардлагатай байгаа бодлогын тухай тийм үү, баримтчгийн тухайд эсвэл одоо нэг хүний мэдээллээр хангах ч гэдэм үү, хүний өөрчлөх тал дээр ямар зүйл хийх ёстой вэ? Эдийн засгаа сайжруулмаар байна. Одоо бидний ганц бодох юм эдийн засгаа сайжруулж вэж энэ одоо баталгаа эдийн засгийн баталгааг нь хангаад өгөх юм бол одоо улсад би түрүүн хэллээ шүү дээ, улс төр эрх зүйн хувьд хүний эрхийг баталгаадаа эдлүүлэх боломж бүрдэж байна. За баярлалаа. CT-ийн хөтөлбөр хөзөгч та бүхэндээ тодруулга болонгаар хүрлээ. Хүний эрхийн үндэсний комиссийн дарга ноён Бямдорж хөзөгч та бүхэнд мэдээлэл өглөө. Хөтөлбөр үргэлжилж байна.